Миний хоол амттай бас эрүүл. Энэхүү баримтат киног цэцэрлэгийн хүүхдийн хоол, хүнсний эрүүл аюулгүй байдал, холбогдох технологийн горим, энэ чиглэлээр төрөөс баримталж байгаа бодлого, цэцэрлэгийн үйл ажиллагаа, гэр бүлийн оролцоонд тавигдах шаардлагыг үзүүлж, бага насны хүүхдэд хоол хүнсний үзүүлэх нөлөө, шимт хичээлийн боловсрол хичнээн чухал болохыг нээн харуулах зорилгоор бүтээлээ. Хувь хүний амьдрах чадвар, ёс суртахууны боловсролын уг сурвалжуулсан манай цэцэрлэгүүд хүнийг хар багаас нь хүн ёсоор үнэлэн үзэх, оюунлаг чадвараа хөгжүүлэх чадварыг өсвөр үеийнхэнд эзэмшүүлэх насан үрдийн голомт билээ. Монгол Улсын сургуулийн өмнөх боловсролын тухай хуульд сургуулийн өмнөх боловсролын зорилго бол гэр бүлийн оролцоог хангасан асарч хамгаалах үйл ажиллагаа, хүмүүжүүлэх хөгжүүлэх сургалтаар бага насны хүүхдийн хөгжлийг дэмжин насан туршийн боловсролын суурь чадвар эзэмшүүлэхэд орших талаар заасан байдаг. Мөн төрөөс боловсролын талаар баримтлах бодлогод сургуулийн өмнөх боловсролыг хүүхдийг сургах, сургуульд бэлтгэх гэсэн зорилготойгоос илүүтэйгээр хүний хөгжлийн үндэс, өөрийн онцлог, чадвар, бүтээлч үүлээрээ хөгжих, насан туршийн боловсролын суурь үе хэмээн хөгжүүлнэ гэж заасан байна. 2018 оны байдлаар улсын төсвийн орлого 7.2 тэрбум төгрөг бөгөөд үүний 18.3% нь буюу 1.3 их 80 төгрөг нь боловсролд зарцуулагдсан. Тэгвэл үүнээс 311.3 тэрбум төгрөгийг цэцэрлэгт зарцуулж байна гэвэл энэ нь боловсролын нийт төсвийн 23.6% болж байна гэсэн үг юм. Үүнээс үзвэл дээр өгүүлсэн хүнлэг ёс, эрх зүй, бага насны хүүхдийн төлөө гих төрийн бодлогын эдийн засгийн баталгаа нь сургуулийн өмнөх боловсролын салбарын төсөв хөрөнгө оруулалт болж байна. Төрийн бодлогын гол түшиг тулгуурлуулсан цэцэрлэг нь 2 наснаас сургууль дэсэх хүртэлх хүүхдийг асран хамгаалах, хүмүүжүүлэх, хөгжүүлэх, цогц үйл ажиллагаа бүхий сургалтын байгууллагыг хэлдэг. Энгийн үгээр хэлбэл манай цэцэрлэгүүд бага насны хүүхэд шүдээ угаах, зөв сэтгэх, бие бэлтрийн хөгжлийн суурийг зөв тавих, хэнийг боловч өрөвдөж хайрлах, хариуцлах хүлээх, ичиж эвгүүцэх, аяас чадвараа хөгжүүлэх, дуулах, тайван унтаж сурах, ийм чадвар эзэмших сургалтын байгууллага шүү дээ. Миний хоол амттай бас эрүүл. Бага насны хүүхдийн хөгжлийн тухай энэхүү нэвтрүүлгээрээ бид хүүхэд зөв хооллох чадвар эзэмших тухай авч үзэхээр бэлтгэлээ. Хүүхэд заавал эзэмших ёстой чухал агуулга, суурь чадвар бол хооллолтын талаар зөв мэдлэг, зөв хооллох чадвар юм. Цэцэрлэг багшийн нэг салшгүй үүрэг бол тэдэнд зөв хооллох, дадал зуршил бүрдүүлэхэд оршино. Улс орны өнгө төрх, амьдралын утга учир болсон хүүхдийн эрүүл мэнд гэдэг бол улс орны аюулгүй байдлын голлох асуудал мөн учраас хүүхдийн эрүүл мэндийг хамгаалахын тухайд тэргүүн зэрэгт төрийн хяналттай хэрэгжих үйл ажиллагаа бол юуны өмнө бага насны хүүхдийн хооллолт юм. Хооллолтын зөв мэдлэг бүрдүүлэхэд цэцэрлэгээс өгч байгаа хоол нь маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Мөн өдөр тутмын хичээлийн үйл ажиллагаанд хоол хүнсний холбоотой хичээлийг олон давтамжтай оруулах буюу байнгын ажиллагаа нь тэдэнд баттай мэдлэгийг бий болгох, мэдлэгт суурилсан зөв дадал бий болгоход чухал үүрэгтэй. Бид хоёрын өнөөдрийн жижиг Хооллох явц, хоолны цаг нь өөрөө сургалтын нэг хэлбэр болох боломжтой. Тухайлбал, жижүүр хүүхэд ширээгээ засах, хураах, багшд туслах байдлаар хоолны ширээний байдал, халбаг, тавг байрлуулахаас эхлээд багаар ажиллах, бусдад туслах сэтгэлийг бий болгож болно. Тавтасахан хаалтаарай баярлалаа. Бусад хүүхдийн хувьд хүний тусламж, талархал зэрэг хүний харилцааны энгийн элементүүдтэй өдөр тутам харилцснаар дадал зөв харилцаа бий болох боломжтой. Хоолыг ингээд харахад эдмээр хүүхэд ногоог ингээд ялгаад хаяхааргүй тийм их хүүхдэд сонирхолтойгоор хийдэг учраас хүүхд маш сайн хооллдог. Гэртээ очиод нөгөө өстөө барьтаа гэсэн нөгөө санал гомдол эцэгчүүдээс мань ирдэггүй. Цэцэрлэгийн хоолны үйлчилгээ нь хүүхдийг өсгөхгүй байхад чиглэхгүй. Гол зорилго бол шимт хичээллэг, тэнцвэртэй хоолны үйлчилгээнд оршино. Цэцэрлэгийн хоолны бүтэц шимт хичээлийн агуулмж нь холбогдох төрийн байгууллагаас баталсан шимт хичээлийн шинжлэх ухаанд суурилсан зөвлөмж эсвэл удирдамж стандартын дагуу хэрэгждэг. Энэ бол дэлхийн бүх улсад адил зарчимтай билээ. Миний хоол амттай бас эрүүл.
Хоолоор үйлчлэн гэдэг нь ганцхан илчилгийн асуудал биш ээ. Өнөөдөр илчлэг авах нь маш амархан асуудал болсон бөгөөд үүний илэрлэл нь хүүхдийн таргалалт бөгөөд хоосон илчилгийн тухай ихээхэн ярьдаг болж таргалалт илчилгийн илүүдэл буюу хооллолтой шууд холбоотой гэдгийг хүн мэдэх болсон. Мэдээж хөдөлгөөний хомсдол нөлөөтэй. Иймээс эрүүл мэндийг хамгаалах, хооллолтыг зөв байлгана гэдэг нь тэнцвэртэй шимт хижээлийн асуудал бөгөөд өөрөөр хэлбэл хоногийн хоолоор дамжуулан уураг, өөхтэй, нүүрс ус, амин дэм, эрдэс бодис, биологийн идэвхтэй болон бусад утсыг агуулсан, аль болох хангалттай агуулсан хоолны тухай асуудал юм аа. Тэгэхээр хүүхдүүд нөгөө бие махбодыг бүрдүүлэхэд нь хэрэгтэй байгаа, дархлаа дэмжихэд нь хэрэгтэй байгаа. Өдөр тутмын одоо тэр бодисын сользын хэвийн үйл ажиллагааг хангаж өгөх. Бид нар бие махбод ч өөрөө энэ зүйлээс хамгаалж өгдөг тэр үндсэн функцийг хангаж өгч байгаа тэр шимт хижээлийн бодисууд дутагдaltaй. Тэр шимт хижээлийн бодисууд чинь хоолоор л дамжиж орох хэрэгтэй. Тэгэхээр хоолоор дамжиж орж байгаа шимт хижээлийн бодисууд нь дутагдaltaй байгаа учраас өнөөдөр хүүхдүүд маань өвчлөгдгий байгаад байна, дархлаасуултай байгаад байна. Бие рүү нэг бактери вирус орохдол тэрийг буцааж одоо эсэргүүцэж яах тэр хүний биеийн өөрийнх нь унган шин чанар нь алдагчаад байна гэдэг дээр бид нар одоо нэлээд одоо бодлогын шин чанартай асуудлуудыг хөндөж явах хэрэгтэй юм болов уу гэж бодож байгаа. Тэнцвэртэй шимт хижээлэг хоол бол энгийн хэлгээр чанартай хоол гэсэн үг шүү дээ. Чанартай хоолыг үйлдвэрлэж үйлчлэхэд хамгийн чухал 5 чиглэлийн асуудлыг авч үзье. 1. Хүнсний түүхийн эдийн хангамж, ирж байгаа түүхийн эд чанартай байх тухай асуудал. Цэцэрлэгээс захиалсан хүнс бүрэн ирэх тухай асуудал, аюулгүй хүнс нийлүүлэгдэх зэрэг олон сүлжээ асуудалтай холбоотой байдаг. 2 дугаарт гал тогоо зөв зохион байгуулалттай, өөрөө тасалгаатай, хүчин чадлын дагуу тоног төхөөрөмжтэй, тэдгээр нь бүрэн ажилдаг байх тухай асуудал. Тоног төхөөрөмжөөр хангах, түүний засвар үйлчилгээний тухай асуудал. 3 дугаарт тогооч ур чадвартай байх. Олон төрлийн хоолыг технологийн дагуу зөв хийх буюу тогоочийн ур чадрын тухай асуудал тус хөндөгдөнө. Гал тогооны тоног төхөөрөмжийн зөв ашиглалтын асуудал ч мөн энд багтана. 4 дугаарт хоолны мөнгөний төсөв. Хүүхдийн хоолны мөнгийг улсын төсвөөс хариуцахын тогтолцоо дэлхийн ихэнх оронд түгээмэл байдаг. Энэ нь улс орны аюулгүй байдал, хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах үүднээс онцгой анхаарах асуудал юм аа. Гэхдээ энэ нь хүнсний түүхийн эдийн хангамжтай нэгт холбоотой ойлголт бөгөөд энэ нь цаашид дотоодын хүнсний бүтээгдэхүүний нийлүүлэлт, бөөний үнийн нийлүүлэлт, логистикийг зөв шийдвэрлэх шаардлагыг үүсгэнэ. Хоолны төсвийн зөв зарцуулах нь өдөр тутмын хоолны цэстэй шууд холбоотой байна. Харин хоолны цэс нь тэнцвэртэй, шимт хижээллэг хооллолтын зарчмыг хангасан байх ёстой. Хоолны цэс зохиох нь хүүхдэд өгөх шимт бодисын агуулмж буюу хэмжээ, нөгөө талаас хоолны технологи буюу технологийн карттай холбоотой. Цэцэрлэгийн хүүхдийн хоол, хүнсний ариун цэвэр эрүүл ахуй, аюулгүй байдлын талаар холбогдох эргэцэн орчин үйлчилж байна. Сургуулийн өмнөх боловсролын тухай хуульд төрийн өмчин цэцэрлэгийн хүүхдийн хоолны зардлын тодорхой хувийг улсын төсвөөс санхүүжүүлэхээр заасан байдаг. Түүнчлэн цэцэрлэгийн эрхлэгч, сургуулийн орчин, хүүхдийн хоол хүнс, эрүүл ахуй, ариун цэвэр, аюулгүй байдлын стандарт, нормативыг дагаж мөрдүүлэх ажлыг зохион байгуулах чиг үүрэгтэй удирдах ажилтан болохыг тус хуульд заасан байдаг. Гал тогооны тоног төхөөрөмжийн асуудал бол цэцэрлэгийн эрхлэгч нарын хувьд бол бас нэлээд хүндрэл бэрхшээлтэй асуудлын нэг байдаг. Тухайн ажил олгогч эрхлэгчийн одоо хөөцөлгөөнөөс шалтгаалдаг. За хоол үйлдвэрлэл маань дан ганц хоолны мөнгнөөс гадна гал тогооны тоног төхөөрөмж, тогооч нарын ур чадвар, мэдлэг ур чадвар, за гал тогооны засвар үйлчилгээгээд хүнсний хангамж гэх мэтчлэн олон төрлийн юм үйл ажиллагаатай холбоотой. Эрүүл мэндийн сайд, боловсрол, соёл шинжлэх ухаан, спортын сайд 2018 оны үлгэрчилсэн загвар, жагсаалт батлах тухай хамтарсан тушаалаар батлагдсан хүүхдийн цэцэрлэгийн эмчийн ажлын байрны тодорхойлолтод цэцэрлэгийн хүүхдийн хоолны орц, норматив, илчлэг, бүтээгдэхүүний нийлүүлэлт, хадгалалт, хамгаалалт, нэр төрлөө, боловсруулалт, дээж авалт, ариун цэвэр, халдваргүйжилтэд хяналт тавих, цэцэрлэгийн гал тогооны ариун цэвэр, өдөр тутмын үйл ажиллагаанд баримтлах дүрм, журмын хэрэгжилт, хоолны цэс, илчлэг, түгээлт, амт чанарыг хяналт тавих чиг үүрэгтэй гэж тусгасан байна. Энэ хоол ижил үйлдвэрлэлтэй манай галзуухны үйл ажиллагаа, эмчийн үйл ажиллагаа сайн нарийн нэгт холбоотой байж хүүхдийн хоол үйлдвэрлэл чанартай, илчлэг
ажлын бүтээгдэхүүнээр үйлчилдэг байгаа. Гэр орондоо ч гэсэн их эцгүүдэд бас бид нэр хүүхдийнхээ хоолтож амин дэмийг сайн өгч аваарай гэсэн зөвлөмжүүдийг байнга өгч байдаг. Эмчтэйгээ биднээс нөгөө хүүхдийн өсөлт төгслийг хавар намар хоёр хэмждэг байгаа. Мэдээж илчлэг тэжээлтэй сайн хоол ундаар үйлчилж байгаа учраас хүүхдийн өсөлт төгсөлд ямар байгаа тал дээр дүгнэлт хийж бид нар бас анализ хийдэг байгаа. Эрдэстээр одоо нэг сүүлийн нэг судалгаа хийж үзэхэд энэ хүүхдийн эрдэсийн өртгэлийг бид 7 хоног бүрэн ингээд одоо таналт маягаар яг өвчний оргил үед бол одоо ингэж авдаг байгаа. За энэ оргил үед 13 бүлгээс өвчлийн судалгаа авахад сүүлийн 5 жил 75% манай цэцэрлэг их буудаггүй. Энэ юутай холбоотой хүүхдийн хоол тэжээлтэй холбоотой юм болов уу гэж боддог. Хүүхдүүдэд хийж өгч байгаа хоол маань сайн байдаг маань бол эрдэс хүүхдүүдийн эрдэсээс бол харагдана. Бид бүхэн хүүхдүүдэд сайн чанартай хоол идүүлж гэмээр өвчлөл бага. Өвчлөлөө ихэд хүндрэл өгөхгүйгээр хурд идэгдэг бол эцэг эхүүд болоод багш нар маань бол хэлдэг байгаа. Цэцэрлэгийн тогоочийн ажлын байрны тодорхойлолтод тогооч нь ариун цэвэр, эрүүл ахуйн шаардлагыг бүрэн хангасан, технологийн заавар, нормын дагуу боловсруулсан хоол хүнсээр хүүхдэд үйлчлэн тэдний хөгжлийн онцлог, хэрэгцээнд тохирсон нэмэлт үйлчилгээг үзүүлж, багш ажилтан, эцэг эх, асран хамгаалагчдын хоол хүнс, шим тэжээлийн боловсролыг дээшлүүлэхэд дэмжлэг үзүүлэх талаар тодорхой тусгаад байна. Манай одоо цэцэрлэгийн ахлах тогооч Оюнсран байна. Өөрөөсөө одоо мөнгө төлж сургалтанд одоо хамрагддаг. За ингэснээр бол сүүлийн үеийн шинэ мэдлэг мэдээллийг сурч мэдэж ирээд ажилдаа нэвтрүүлж ажилласнаар одоо манай цэцэрлэг бас нийслэлдээ дүүрэхтэй бас танигдсан олон ажлыг одоо зохион байгуулж явуулж байгаа. Цэцэрлэгийн хүүхдийн хоол хийдэг тоогооч гэдэг бол маш их хариуцлагатай, хүүхдүүдийн эрүүл мэндэд анхаарсан тоогооч байх ёстой. Манай цэцэрлэгт бол 500 гаруй хүүхд явж байгаа нэхэд тэр хүүхдүүдийн эрүүл мэнд бол тоогоочийн хийж байгаа үйл ажиллагаанаас бол маш их шалтгаалдаг. Бас ер нь бол яг нөгөө тоогооч хүүхдүүдэд ямар хоол хийж өгөх нь хүнс эхэлж ямар хүнс авахаас бол шалтгаалдаг. Хүнснээс гадна бас тоног төхөөрөмж, хоолны хоцсыг зөв зохиох. Тэгээд ер нь бол ямар хүнсийг ямар хүүхдүүдтэй бас насныхын онцлог тохирсон хоолыг бол хийж өгөх хэрэгтэй байдаг. 2018 онд Хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яам, нийслэлийн мэргэжлийн хяналтын газар, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтарсан давс багтаа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих гэсэн 2 үе шаттай аяны 1-р шатанд 18 оны 1 сараас эхлэн оролцсон. Тэгээ энэ аянд оролцоод бид давсныхаа хэрэглээг 60 хүртэл хувиар дууруулсан байгаа. Сүүлийн жилүүдэд манай цэцэрлэг дээр бол ургамлын гаралтай хуурайс өгөл хэрэглэхээ болсон, тараас тосоо хэрэглэхээ болсон. Тэгээд давс сахар, тосны хэрэглээг бол багасгаад олон улсын зөвлөмж хэмжээнд бол хүрэхийг бол зорж ижлж байгаа. Миний хоол амттай, бас эрүүл. 2018 оны 1-р сард зохион байгуулагдсан тогтвортой хөгжил сургуулийн өмнөх боловсрол улсын зөвлөгөөний зөвлөмжөнд цэцэрлэгт зах зээлийн бодит үнэд нийцсэн, хоригдлыг тооцсон, олон нэр төрлийн амин дэмэгтэй эрүүл аюулгүй байдлыг хангасан хүнсний бүтээгдэхүүнээр хангадаг тогтолцоог бүрдүүлэхээр оруулсан бөгөөд энэ дагуу боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамнаас цэцэрлэгийн хүүхдийн хоол хүнсний үйлдвэрлэл, худалдан авалт, түгээлт, хадгалалт, боловсруулалт, эрүүл ахуйн талаар баримтлах чиглэл боловсруулж баталгаажуулахаар ажиллаж байна. Ингэснээр манай улсад цэцэрлэгийн хүүхдийн хоол хүнсний иж бүрэн бодит тогтолцоо бий болох бодлого эрх зүйн орчин бүрднэ хэмээн үзэж байгаа юм аа. Хүүхдэд хоол, шим тэжээлийн боловсрол олгох, дээрх 5 чиглэлийн ажил өмнөх сэдвүүтэй холбоотой бөгөөд бие даасан хичээлийн хөтөлбөр агуулгатай хэрэгжих нь илүү үр дүнтэй байдаг байна. Манай улсын хувьд үүнийг бий болгох шаардлагатай бөгөөд загвар цэцэрлэгийн төслийг шинжлэх ухаан технологийн их сургууль КОИКА байгууллагын дэмжлэгтэйгээр эхэлсэн юм аа. Энэ ажлын үр дүнд цэцэрлэгийн хоол үйлдвэрлэл, үйлчилгээний загвар төсөл бий болгох зорилготой бөгөөд энэ цаашид сайн жишг байдлаар түгэн дэлгэрэх ёстой хэмээн үзэж байгаа юм. Хүүхдийн цэцэрлэгийн галтгой бол эрүүл ахуй аюул ослогын стандартын олон шаардлагуудыг хангаж ажиллах ёстой. За манай цэцэрлэгийн галтгой энэ төслийг хэрэгжүүлснээр эдгээр бүх шаардлагыг хангасан тоног төхөөрөмжөөр хангагдсан мөн одоо галтгойны урсгалын одоо зөв зохион байгуулж байршлалыг одоо хийсэн байгаа. За эдгээр шаардлагууд нь бол өмнө нь бол манайх бол дутмаг байсан.
За энэ бүх тоног төхөөрөмж, байрлал, гаднаас орж ирж байгаа урсгал эдгээрийг одоо бүгдийг одоо яг олон улсын стандартын шаардлагад нийцүүлэн тохижуулсан байна. Одоо хүүхдийн хоолыг цаг хугацаанд нь гаргах, амт чанартай болгох, бас бидний ажлыг зах хэмжээний хөнгөвчлөөд одоо хэрчигч машин, ногоо арилгагч, махны машин гэдэг бүх тоног төхөөрөмжөөр хангагдаж, бүрэн хангагдсан байгаа манай галтайгоо. За ингэснээр хүүхдийн цэцэрлэгийн одоо хүүхдийн хоол үйлдвэрлэл, эрүүл ахуйн аюулгүй байдлыг хангаж, зөв зохистой, шим тэжээлтэй хоолоор үйлчлэхэд тогоочийн ажлыг хөнгөвчлөх, хоол маань эрүүл чанартай хоол одоо боловсрогдож хүүхдэд одоо хүртэж байгаа. Хоол үйлдвэрлэх явцад тогоочийн мэдлэг болон ур чадварыг дээшлүүлэх нь үйл ажиллагаа хэвийн хэрэгжихэд маш чухал. Загвар цэцэрлэгт хоол зүүж ажиллах бөгөөд энэ ажилд нь өдөр тутмын цэс төлөвлөлт, хоолны шим тэжээлэг байдлыг хангах, хүнсний түүхийн эдийн болон бэлэн хоолны чанарыг хариуцах нь зэрэгцээ тогоочийн сургалт, хүүхдэд шим тэжээлийн боловсрол олгох сургалт, эцэг эх чиглэсэн сургалт, багш нарт сургалт хэрэгжүүлэх зэргээр шим тэжээлийн менежментийг бий болгох чиглэлд ажиллах ёстой юм аа. Өв цэцэрлэг маань хүүхдүүдийн маань эрүүл мэндэд их анхаарч ажилладаг нь ер нь бол амьдрал дээр мэдэгддэг. Манай хоёр хүүхд бол хоёлаа энэ цэцэрлэгээр хүмүүжээд ханаа томоо хүрэх нь харьцангуй бага байдаг. Ангийнхан хүүхдүүд ч гэсэн ер нь бол ханаа томооны өвчлөл айгүй багтаа юм шиг санагддаг. Тэгээ сүүлийн 18 оноос хойш бол эднийх төр давсны хэрэглээ бууруулах тал дээр их анхаарч ажиллаж байгаа. Тэгээд хүүхд маань жишээ нь цэцэрлэгийнхаа хоолыг айгүй сайн иддэг, гэрийнхээ хоолны энгийн давстай хоолыг бас бага идэх болчиход байгаа. Тэгээд энийг нь яаж хоолн сайн болох вэ гэд ер нь бол айгүй их анхаардаг болсон. Давс багтаа хэрэглэе гэдгээрээ эцэгчүүддээ сургалт явуулж, багш ажилчид нь адилхан гэрийнхэн хоолны нөгөө давсны хэрэглээг бас бууруулж чадсан. За энүүгээрээ бас хүний биеийн нөгөө өвчлөлтэй зөв хооллолт гэдгийг бүх ажилчдаа нөгөө сургалт маягаар зохион байгуулж ажиллаж байгаа. Цэцэрлэгийн зүгээс эцэгчүүд рүү хандсан сургалт бас явуулдаг. Энэ болохоор нөгөө эцэгчүүдэд оролцуулсан нөгөө хоолны өдөрлөг энэ төр зохион байгуулна. Тэрэн дээр нь болохоор нөгөө хоолоо хэрхэн амттай болох юм, давсаа яаж бууруулах юм, юугаар орлуулж болох юм. Энэ талаар тоогоочоос айгүй их зөвлөгөө авч одоо гэр бүлдээ давсны хэрэглээг бууруулах тал дээр анхаарч хичээж явж байна да. Эцэгчүүдээ сургалт явуулаад зогсохгүй. Тэгээд нөгөө гэрийнхэн давсны хэрэглээ, сахарын хэрэглээ, тосны хэрэглээг давхар бас бууруулж чадчихэв нөө. Хүүхдүүд маань ер нь цэцэрлэг дээрээ давс багтаа хоол хэрэглэчихэд гэрийнхэн хоолнд ямар хандлагатай байна, бас эцэгчүүдтэйгээ чөлөөт ярилцлага хийж санал солилцдог байгаа. Цэцэрлэг дээр их олон төрлийн хоол идлээ, тийм их гоё хоол идлээ л гэж ярьдаг. Тэгээд дээр нь цэцэрлэг биднэрт одоо хүүхдээ өгж байгаа тэр хоолнуудаа байнга танилцуулж яадаг. Ямар хоол өгж байгаа, ямар үйл амт чанарыг яаж амталж байгаа гэдгийг сайн танилцуулдаг. Гэртээ давсгүй хоол хэрэглээд үтсэн чинь яг үнэхээр хүүхд маань ингэж хоолны ялгаа нь гэж энэ дээр хажиглагддаг юм байна гэдэг юм хэлсэн. Энийг бол 1 2 эцэг их биш 10-аад эцэг их манад бол надад ирж санал тавьж ирсэн. За эхнээсээ тэгээд нөгөө зарим нэг айгүй мэдрэг хүүхдүүд байдаг. Тэр маань цэцэрлэг дээрээ нөгөө давс багтай, сахар багтай бүтээгдэхүүн хэрэглэсээр байгаад нөгөө гэртээ нөгөө ээжигээ жоохон давсаа хэтрүүлээд хийсэн тохиолдолд зарим нэг хүүхдүүд маань ээждээ хэлж байгаа тийм тохиолдол гарч байгаа. Ерөөсөө гэртээ хоолоо идэхгүй байх шаа. Толгоос ихсрээд хідээрээ ингээд идэхэд ерөөс хоолоо идэхгүй ингээд дургу болцсон байна. Тэгээд цэцэрлэгээс ирэхдээ бол өсөж ирсэн юм ерөөс харагдахгүй байна гэдэг юм бол хэлж ирсэн. Тэгэхээр бас биднээс энэ хэрэгжүүлж байгаа энэ цэцэрлэг маань бас их үр дүнд хүрж байгаа байхаа гэж бас биднээс хувьдаа бодож байгаа. Өдөр тутмын хоолоо зөв байлгаж чадсанараа бол хүний эрүүл мэндэд одоо асар их ач холбогдолтой гэдгийг бол би ажил дээрээ ч тэр гэр бүл дээрээ ч тэр одоо өөрийн биеэр ойлгож бас мэдэрч чадчихжээ. Хүний амьдралын халдшгүй энхри, хагцшгүй баяр баясгалан болсон хүүхэд бүрийг хамгаалах, өөрийнхөө үнцэн, бусдын хайр халамжийг мэдрэх, эрүүл сарвал өсч торноход гэр бүл эцэгхийн үүрэг хариуцлага туйлын чухал билээ. За цэцэрлэгт одоо олон төрлийн үйл ажиллагаа явагддаг. Тэр дундаасаа хоол одоо сайн байх нь, хоолны шим тэжээлэг байдал нь сайн байх нь тухайн хүүхдийн одоогийн болон насан туршийн эрүүл мэндэд оруулж байгаа одоо том хөрөнгө оруулалт гэдгийг би одоо 30 жил ажилласан туршлагаас одоо ойлгож мэдэж авсан. Тэгээ энэ үндсэн дээр бас энэ хоолны шим тэжээлэг байдалд нь илүү одоо анхаарал хандуулж ингэж ажиллахыг хичээж байгаа.
Ийм учраас бага насны хүүхдийн зөв хооллолтын талаар мэдлэг чадвараа дээшлүүлэх, шим тэжээлийн боловсрол эзэмших нь манай нийт эцэг эхчүүдийн тухайд маш чухал асуудал болж байгаа юм. Өөрөөр хэлбэл бага насны хүүхдийн эрүүл зөв хооллолт, дадал зуршил, эцэг эхчүүдийн шим тэжээлийн боловсрол, цэцэрлэгийн найдвартай ажиллагаа нь гэр бүлийн аз жаргалын үндэс суурь, аюулгүй байдлын нэгэн баталгаа юм аа.